Улаанбаатар хот дахь хөгжлийн бэрхшээлтэй иргэний нийгмийн оролцоог дэмжих төслийг ЮФОС-ын JICA олон улсын байгууллага Хуамын хөгжлийн нийгмийн хамгааллын яамтай хамтран хэрэгжүүлэхээр өнөөдөр нээлттэйлээ. Монгол улсын хэмжээнд 111 мянга орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэн байдаг гэсэн ерөнхий тоо байдаг. Харин дээрх төслийн хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн наривчлсан судалгаа хийж эдгээр иргэдтэй холбоотой мэдээллийн санг бүрдүүлэхээр олжээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн наривчлсан тоо бүртгэл мэдээлэл гараад ирвэл тэдний хэдэн эрэгтэй эмэгтэй хөгшин залуу вэ? Залуучуудын хэдэн хувь нь ямар мэргэжлээ суралцаж аль салбарт ажиллах хүсэлтэй байна вэ гэдгийг ч тодорхойлох юм а. Энэ нэргээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог дэмжиж нэмэгдүүлэхэд дөхөн болно гэж төсөл хэрэгжүүлэгчид тооцоолжээ. 4 жилийн хугацаанд буюу 2020 он хүртэл хэрэгжих уг төсөл хөгжлийн бэрхшээлтэй иргэд өөрсдөө гар бие оролцож тулгымцсан асуудлаа тодорхойлно. Мөн сонсголгүй, хараагүй, тэрэгэн зэртэй зэрэг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд төлөөлсөн төрийн бүс байгууллагууд чадвараа сайжруулж төрийн байгууллагуудтай хэрхэн хамтран ажилладаг болох вэ гэдгээ ойлгомжтой болгож нийгмийн оролцоогоо хангадаг болно. За өнөө хүртэл бол бидний уламжилж ирсэн арга бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг төрийн байгууллагууд өөрсдөө шийдвэрлэдэг байсан. Цаашдын хандлага бол юу гэхээр энэ асуудлыг хөгжлийн бэрхшээлтэй иргэд өөрөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих холбоод нийгэмлэгүүд төрийн бусууд маань төрийн байгууллагатайгаа хамтарсан маягаар энэ асуудлыг шийдвэрлэж явах энэ хамтын үйл ажиллагааг тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд энийг хийх ажил байгаа юм а. Сүүлийн 4 жилд нийслэлдэх зам талбай, барилга байгууламж, төрийн байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бодолцоож тэдний эрхийг хамгаалсан бүтэц зохион байгуулалттай болсон. Гэхдээ тэрэгэн зэртэй иргэн явах налуу зам, хараагүй иргэн алхах тэмдэгтэй явган зам, хөгжлийн бэрхшээлтэй иргэн зорчих тусгай хаалга, шат суудалтай автобустай боллоо гэд тэдний нийгмийн оролцоо 100% хангагдана гэвэл буруу ойлголтоо гэж тэд ярьж байна. Тухайлбал сонсголгүй дүлгийн иргэд нийгмийн харилцаанд оролцохын тулд заавал дохионы хэлний орчуулагчтай байх шаардлагатай болдог. Эргээд нийгэмд дохионы хэлийг мэддэг жирийн иргэн байтугай тэдний яриа хөрвүүлэх орчуулагчд ч ховорджээ. Ирэх 2-р сараас хэрэгжиж чиглэх хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн хамгааллын тухай хуульд дохионы хэлийг сонсголгүй иргэдийн үндэсний хэл гэж заагаад түүнийг олон нийтэд сурталчлах заах асуудалч тусгагдсан байна. Сурч боловсрох бүх нөхцөл дохионы хэл үндэс нь хаана вэ? Дохионы хэлийг бид судлах хэрэгтэй. Судалгаа дохионы хэлийг их хэлний болгож гарын авдлага хийх, мөн дохионы хэлийг бэлтгэж сургах, заах, үе шаттайгаар хэрэгжүүлэх шаардлагатай байна. Би гэхэд сурч боловсрол ажил хийхэд бол тэрэгцрийн тусламжтай л нийгэмд оролцож байгаа. Бусдын адил яг л сэтгэн бодож явах чадвартай гэж бодож байгаа. Гэтэл миний хэрэгцээ болохоор яг нийгэмд гарсан хүмүүст бол ажилтаа болох тий цаашлаад орлоготой болох хөдөлмөр эрхлэх тэгээ сурах боловсон бүх бусдын адил хүнд ямар хэрэгцээ байдаг бүхэл хэрэгцээнүүд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст байдаг. Засгийн газраас хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд дэмжлэгээд халамжийн мөнгө өгөөд тэмдэглэгээтэй явган зам бариад орхих биш. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн бүрийг эрүүл хүний адилтал тогтвортой ажлын байр орлоготой болоход анхаарах шаардлагатай гэж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөө ярьлаа. Гэхдээ тэд зөвхөн засгийн газрыг хараад суух биш, өөрсдөө асуудалд нь гар бие оролцож хамтран ажиллах хүсэлтэй байна. JICA олон улсын байгууллагаас хэрэгжүүлж байгаа энэхүү төсөлд ч хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэдний төрийн байгууллагууд саналаа тусгаж хамтран ажиллана.